Вай! Вай! Боророо тойрснүн. За, хөдлөлөө шүү. Боророо, чи үнэхээр зүгээр юм уу? Энэ их өндөр юм байна. Энэ юу ч биш. За, явлаа. Юху! Юху! Боророо маань гулгасаар байгаад ойн гүн рүү орчихож. Боророо алга болчлоо. Тийшээ ой руу орчихсон. Кра кра. Явж хай. Байж вэ. Зүүгчийг ологчоор зүгээр тодорхойлъё. Яг урд зүүгт байна. Тийм ээ, ирсэн замаараа буцаад харчих байх. Хамаагүй. Дөнгөж сая энэгээр явсан санагдах юм. Тийм ээ. Найзууд оо! Найзууд оо! Найзууд оо! Найзууд оо! Боророо өөрийнхөө цуурайг мангас гэж бодов. Боророо энэ ой руу явсан гэлүү? Яг энэ зүгт явсан. Гэхдээ ямар их модтой юм бэ? Кра кра. Цас ороод байвал хайхад хэцүү болно доо. Боророо хашгичиж байна. Хурдан хайж олцгооё. Кра кра кра. Тэр юу вэ? Одоо мангас ирсэн ч намайг танихгүй. Найзууд аа! Ярьдаг мод. Би байна найзууд аа. Өө, Боророо байна штэ. Баярлалаа найзууд аа. Гэхдээ цас их ороод зам харагдахгүй байна. Яах вэ? Санаа зоволтгүй. Надад зүг чиг заагч байгаа. Түрүүн урд зүг рүү явсан юм чинь одоо хойд зүг рүү явахад л болно. Тийшээ. Хөөх мундаг юм аа. Сүртэй юм биш ээ. Хөөх, ойгоос гарлаа шүү. Эдийг лач. Зүгээр дээ. Энэ байгаа юм чинь намайг дагаад яв. А а а. Зүгээр үү? Зүгээр үү? Зүг чиг заагчаар болдгүй юм бас байдаг юм байна. Тийм байна. Боророо болон түүний найзууд зүг чиг заагчийн ачаар эсэн мэнд гэртээ ирцгээжээ.. Хөлсний цагаан баавгай Пүби, зохион бүтээгч Үнэгний зулзага Эди, сайхан сэтгэлч Минь охин Рупи, динозаврын зулзага Хрон, сахилгагүй байн Бороро.